Ичи хишиг сүрэндэн томоохон дулам ханд хүргэнхүү лхагва нараас нь төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ичи шүтэнд гэсэн эрхэмлэл хүндэтгэлийг ичи шүтэнд эрхэмлэн зориулахаар залгаж байна. Эрхэмсэг нэгэн амьдралыг амтлах боломжийг олгосон ичи буянтандаа энэ хорвоод мэндэлсэн дэлгэр өдрийн мэндийг дэвшүүлэн дээдлэн мэндчилье гэж үрсээс нь гэсэн эрхэмлэл хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Байна уу? Байна. За, сайн байна уу? Сайхан хурж байна уу та? Оо, сайхан хурж байна уу? Сайхан хишиг сүрэн эгч мөн үү? Тийм байна. За, танд өнөөдрийн өнгөт орчлонгийн жаргал дүүрэн өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэтээ сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг үүний минь хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Оо, одоохондоо таамаглаж байгаа хүн байхгүй л юм байна. Хүүхдүүд байсан болов. За, эртний сайхан ерөөлөөр би таныхаа энхэр өр болж заяасан байна, ээж. Уургаан шимэлж өсгсөн таныгаа би ухаанаа шавхаж жаргая да, ээж. Олдошгүй зайны оноонд би таныхаа охин чинь болж ирсэн байна, ээж. Өөрийгөө мартаж зүтгэсэн таныгаа бид өрөөлөөс дутуугүй жаргая да, ээж. Хорвоод ямар багтахгүй гэх биш дээ. Хосгүй бурхан ичимэн та урд наслаарай. Дэлхий ямар даахгүй гэх биш дээ. Дэндүү буянтай ичимэн та урт удаан жаргаарай. Эвэл ерөөлөн хайрлсан элбэр шүншигтэй сүүн бурхан энэхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоймгүй хүнтэн ээждээ төрсөн өдрийн баярын мэнд, ээжээ. Таныгаа уурдуулж, гомдоож, зовоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Хайртай шүү, ээжээ. Инх явж мөнх жаргаарай даа минь гэж таны үргэлжлэл том охин Дулам ханд хүргэнхүү лхагва нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байна. За, баярлалаа, баярлалаа. Манай За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм үр хүүхдүүддээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. За, хүүхдүүддээ ээж нь цөмөөрөнд нь хайртай шүү. Миний хүүхдүүд мундаг шүү. Ээжийгээ дандаа харж хандаж явдаг сайхан мундаг хүүхдүүд байдаг шүү. Баярлалаа гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг гэж минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, тэгээ тэгээ. За. Сүүтэй бурхан ичим хайр сүүдэр төрчлөн гэрэл төлж өгдөг. Сургаж хэлсэн хайрынх нь үг сэтгэл зөрүүхэнд минь үргэлж хамтдаа. Хосгүй бурхан ичийнхэн харамгүй асгасан сүүн хайранд харигц сэлгэж өссөн болохоор хонгорхон үрсэн таныхаа үргэлжлэл шүү, ээжээ. Эгнэгт нэгэн зяат, энгүй сайхан ээжийн минь та. Эргэн хорвоо хоршлонгийн нугачаан дунд эвээлт нарны элч болсон цацраг лугай адил ижий тэнгэр болон бид нар тань заяажээ. Өглөөний тунгалаг агаар дүүлнээсээ хөвч хангайн шувуудын жиргэч өнөм мөнхийн гэрэл болсон таны минь өнгөт орчлон хадаасан уянгийг яаж гүйцэгэв дээ? Тэнгэрт үлсэн улсынхаа оройг харж тэнгэрлэг Монголын минь шүтэнчгэлээ. Тэнүүн орчлон дуугаан хадаах заяа хайрлсан тунгалаг ариун ээжигээс минь илүү шүтэн бидэнд үгүй. Босоо заяа хайрлан унагаж төрүүлсэн ээжийнхээ буяныг бурхан зүрхнийхээ угаас дээдлэн хайрлаж явъя. Уужим сайхан орчлондон та минь урт насалж удаан жаргаж үрс бидэндээ урт удаан сургаалан хайрлаж уужим сайхан энэл хорвоо ертөнцөд уртын дуу шигээ дэлгэр жаргаарай ээжээ. За сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал гэр бүл үе удам хүндэтгэн ерөөн хүсье дурсамж дүүрэн сайхан баярлалаараа та баяртай. За, баярлалаа хүүхдүүдээ зөндөө баярлалаа. Баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн ижий шүү танд зориулсан үрсийнх нь буян зэ өнөө мөнхөд дэлгэр жаргаж явах болтугай.